энэ нэрчин алгаас нэрээ тааруу татсан байна. Одоо хуралд номорж. Таны нэрчин байхгүй болсон байсан. Тэгвэл та канопо дараагүй бол нэрчин дээр харагтаагүй. Тэгээд дуусчихсан. Гасч хайсан юм баг. Өөрөө нэрээ тачаад бэлгэл галаад. Ямар ч хууль байхгүй. За, хуулийн дагуу явж гинэ. Хуулийн дарга ирхэн гүшүүд ээ. Улсын хурал зарим хууль улсын хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 10 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар хэлцээд дахин хэлцүүлэхээр хууль зүйн байнгын ороо шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороо 2020 оны 10 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийг Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ын 3 заасны дагуу дахин хэлцсэн бөгөөд Улсын Их Хурлын гишүүд асуулт асууж үг хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь зарим хууль Улсын Их Хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ зарим хууль Улсын Их Хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгэлтийг хэлсэн шийдвэрлэр тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнгын орооны санал дүгэлтэд холбогдуулан асуулт асууж үг хэлэх Улсын Их Хурлын гишүүд байна.